ивент тэтгэгч бяцхан урсын эрүүл арчилгаа Мале Мале. Мэд мөр бэлд мөр хөөхөндөө баа талан дуудаад
Өвөд бол удаа тэгтээ авилын тагаас удаа за дээв дээд удаа дээддэг хөхөн бодомоо. Хүгдээ найзыг маань харсан биз? Мишель найз маань даалгавар амжилттай биелүүлээ. Ингээд найзыгаа бүгдээрээ дараач юу болох бэлгтээ тоотой үйдээ үрьяа. Нэгээс 9-ийн гоорн тоо байгаа. Тоо болгоно яар бэлэг байгаа шүү нэ за. Та. Ямар тоон дуртай вэ? Одоо 3 гэсэн үү? За 3-ийн тоо гэргүүлнэ. Чүү! Оо! Нэтэ бангэрдэнс тагламд юу таглах? Ерх юм бичих ажиллаа шүү дээ. Баяр хүргэе. Бүгдээ найз минь даалгавраа амжилттай биелүүллээ. Бас бангэрдэнс тагламд юу таглах? Ерх юм бичих хожлоо шүү дээ. Найзгаа бүгдээрээ авьяаслык багчуудын тайцсан дээ. Үрьяа! Баяр хүргэе. Жийн найз минь үнээр мундаг байгаа ч дээ. Аасан мундаг юм бэ? Манайс дээр шүлгийг гоё унших юм аа, тийм ээ. Хадаа тэгэхээр бүгдээрийн найзтай бэлгийн өгье. За, найза. Намайг гомд толгоор нүдэ хийнэ шүү, заа юу? За. За, 1, 2, 3. Манай найз өөрт бэлэг гарч ир. Аби даби дүүгийн бон. Бэлгийн талж чинь үнэ за. Гэрэрэ. Гоё. Гоё. Авьяаслык багчууд дэвтрүүлгийн ивент гэж тархлааны шидтэн хагийн нэг чагийн манай нэзэн бэлгийн дотор байгаа шүү за. За. Мөн Бяцхан Орсын эрүүл арилжаа мал амлаач гисэн байгаа. Мөн Банкын эрдэнэ тоглоомд тоглох эрхэм бичгэн байгаа шүү. Манай нэгдүрлийг зорж ирсэн засан ширх их шиг хөөрхөн найзтай маш их баярлаа. Зөндөө олон авьяас мэдлэгийг сураарай заа юу. За. Найзтай амжилт хүсье. Баярлалаа.